Энэ аягүй сонирхолтой кофе шоп байгаа биз. Харин тийм. Энд чинь жинхэнээсээ бага нахгүй тий. Ямар таад өөр юу байна? Найз нь дажгүй, ёстой сайн байгаа. Одоо харин энэ наадмаар хөдөө явдаг юм уу гэж бодоод байна. Хаашаа явбал гоё л. Тэр л явъя л даа. Хоёулаа нэг хуушаа дурсаад гоё хонё л доо. За ёо, бид тэнэгтээд чи. Солиотой. Хөөе, хоёулаа киногоо үзэхээс өмнө хоолнд орох уу? Би өлсөөд ах юм. Би бас өлсөөд байх юм. Тэгээ л да. Энэ их дэлгүүрийн нэг давхарт Pepper Lunch гэдэг Японы алдартай ресторан шинээр нээгдсэн юм билээ шүү. Тийш орж үзэх үү? Тий. За, кофегоо дуусгач. За. Энэ газар байхгүй юу? Эднийх аягүй гоё өөртөө болгож болдог байхгүй юу? За, би нэг pepper rice авлаа. Мисо шилтэйгээр авна. Чи явах уу? Стейк гэж стейк авах юм уу? А, энийг авчт юм уу? Австрал стейк үү? За. Мисо шил үү кимчи юу? За. А, за, баярлалаа. Бэжи, би чамд хуураад өгье. Чи ч хуурахтаа сайн л даа тий. Эдний бүх материал нь шинэ. Тэгээд эрүүл. Махнууд нь бүгд prime гэсэн гоё яагаад. Вау. За, сайн хооллоорой. Сайн хооллоорой. 2 hours later. Йоо, наадмын ч орон миний бас тэр ч яах вэ? Сайн ямар тэр кино вэ тий? Харин тий, жоохон онцгой кино л үзчихлээ. Чи одоо айчаа. Харъя даа найз нь. За, тэгвэл би чам хүргээд өгье. За, тэгэх үү. За, өнөөдөр өстө зөндөө гоё юм хийлээ те. Харин тийм ээ. Дараа сард уулзъя. Дахиад кофе ууя. За, баярлалаа найзаа. Бай. Баярлалаа. Хайраа. Оо, хайраа. Удаан хүлээсэн үү? Гайгүй. Тэс миний харин X-тэйгээ уулзаад кофегоо ууцсан уу? Тэгсэн. За, тэгвэл харих уу? За, тэг.